За сая санхүүгийн одоо зүйлтэй холбоотой жаргалмаа гэж юм асуусан. Дэлгэцэнд хамгийн сүүлийн слайд өгдөө. Зургаа номрын микрофоны нэг. Пүрүүгийн амар цэцэг та хэдөөс хэдөө онд таван толгой туш ХХК-гийн ерхий нэгтлэн болгочоор ажиллаж байна. 2018 оноос 2021 он хүртэл ажилласан байна. За сая шинжээчийн дүгүүлтэнд таван толгой туш ХХК-гаас энэ слайдыг дэлгэцэн дүгээрээ. 01 ХХК-д нийт 8 удаагийн гүйлгээгээр 57.6 сая төгрөгийг шилжүүлсэн бөгөөд тус компани гүйцэтгэх захирал бэ инх чулуун бэлэн мөнгөөр зарлагдаж улмаар иргэн өө ууган баярын төрийн банктай хадгаламжийн дансан шилжүүлсэн байна гэдэг дансны хуулгаар нотлсон байна. Энэ өө ууган баяр нь таны гэр бүлийн хүн гэдэг нь баримтаар нотлогдсон байна. Энэ дээр ямар тайлбар хэлэх вэ? За тухайн үед санхүүгийн програмыг сонгон шалгаруулахад тендер зарлахаар үнэхээр өндөр байсан. Одоо яг энд хэрвээ худалдан авалттайхны материалууд үнийн харьцуулалтыг оруулсан бол 40 сая гэж даймонд програмд нар бол өндөр үнэтэй байсан. Тэгээд ямар ч байсан аргагүй ирэхэд програм санхүүгийн бүртгэлээ хөтлөхийн тулд програм ахаар болсон. Танай компаниас таны гарын үсгтэйгээр мөнгө гараад тэр нь таны нөхрийн хадгаламж руу орцсон байна гэдэгтэр та ямар тайлбар хэлэх вэ? А үнэхээр авах програм бол тэр үед олдоогүй. Авах програм олдоогүй яг 10 сая дотроо худалдаа авах ажиллагааны зарлагдсан 12 10 сая дотроо байсан болохоор програмыг авсан байгаа.